Тэг олон нэг цаг болтой энэ цахим ертөнц зүйл ашиглаж ямарч байгаа. Ян зүрийн компаниуд гэдэг таамагтын үзүүлэн юу хийдгүү гэхээр формондо ялгаатай өөрийнхөө бизнесийг тайлбарлаад токен гарав. Одоо ингээд нэг шинэ өгнүүд ороод ирж байгаа. ICO токен крипто гэдэг үгтэй буруутай ялгаатай. За крипто валют гэдэг нь бол монголоор токен юм байна. Энэ бол блокчейн дээр бичигддэг тусгай програм. А энийг олдтоо майн гэж хэлдэг. Анхны тоонууд биткойн байна. А крипто валют бол токен бол тусдаа өөр юм байна. ICO гэдэг нь бол одоо хөрөнгө татах арга. Нэг усанда ground funding шиг олон нийтэд хөрөнгө татдаг. Ямар нэгэн санхүүгийн зохицуулах програм ч юм уу бичиг цаасаа өгөхгүйгээр тухайн төсөлд дэмжиж байгаа хүмүүсээс хөрөнгөний татчихж байгаа. А энэгээ татж авахдаа биткойноор хэч авч ирсэн 15 оноос хойш бол эфирм гэдэг мөнгөөр аваад хөрөнгөө тухайн төслийнхоо хөрөнгө оруулалтыг буцааж мөнгө болгоод ингээд бүгжүүлдэг юм систем байна. За энэ дээр хоорондоо ялгаатай бөгөөд юм ичил талууд байдаг. Сул тал давуу талууд байгаа. А ICO-гийн одоо за токен гэж юм зайлшгүй ICO дагалддаг байна. Дагалддаг. Тухайн компани өөрөө ICO гаргахдаа нэг 3-4 үе шаттай гаргадаг. Програм хангамжийн хүмүүстээр токен буюу одоо тэр дотоодын төлбөрийн хэрэгслээр гаргаж бичээд ингээд танилцуулгаа. Токен нь бол дотроо 3 янз байдаг. Хэрэглээний токен, токен хөрцааны токен гэж байгаа. А нөгөөх нь бол тэр одоо энэ хоёрыг хавсарсан ч юм уу те asset back focus гэдэг тийм гурван төрлийн токен байна. Хэрэглээний токен гэхээр тухайн одоо компани ч юм уу өөртөө зориулаад токен гаргадаг. Жишээ нь одоо энэ биднес ресторан 100 сая төгрөгийн үнэтэй танаг одоо токен нэг хаса жетон гэж юм тийм. Та нар энэ жетоныг аваад дараа нь энд ирээд 100 сая төгрөгийн тоо гэж өгнө шүү дээ. За би харьцуулахын тулд ингэж байгаа шүү. Энэ жетоны хайлт хайхгүй байх гэдэг. За 100 сая төгрөгийн тоо бид чинь. За ингээд энэ ресторан хүмүүс хоо бидний төсөндөө энэ жетон үн цэнтэй болоод ирж байгаа. Сайн хэдэн хүн бэ? 15-гийн токенд хараачлаа шүү дээ. Хараацсан. Энэ бол дахиж давтагдахгүй. А энэ дуртагтэр айгүй сайн хоол идэх цогож байгаа. Нөгөө тэнгис чөлөө хин чөлөө нөгөө бэлтэг гэдэг те. Монгол давтагдгүй тийм хоол гэдэг нэг хоолны өмнө 50 мянган төгрөг. А та нар наач тонроо хоёрыг авах юм байна. А энэ бол өнгөөр тооцоо хийхгүй доогроо хийхгүй зөвхөн наад топ чинь тооцоо хийх юм байна. За энэ дүнд ирэл дүүсэл хүмүүс ийшээ орохыг бол бид наад чи тоотоо болохгүй. А манай бизнес айгүй сайн, айгүй ховор. Та нар гэр орныг нэг гадны төчтэйг авчаад хоол идэхдээ нөгөө токен хэрэгтэй. Ирэл дүүсчихэж байгаа. А тэрэнгүүт би энэ үнний токенийг зах зээл дээр бас зардаг. Хоорондоо та нар арилжаад гэхдээ 100 сая төгрөгөөр хоол идэх зүүн дараа нь ийшээ орохын тулд нөгөө наад токенууд юу жетоныг ирээд тэгэжтэй. 100 мянгаар үнэлсэн юм ээ. За 120-аар аваач гэх юм уу. А хичнээн тухайн компанийн ICO-гоо гаргаад токно програм бичдэг хүмүүстээр тото гаргахад хэд компаний ирэлт хэрэгцээ хэд байгаас шалтгаалаад энэ ICO-гоо үнэлцэнтэй болдог юм байна. За анхны ICO бол тэр одоо Dogecoin гэдэг юм дээр гарч Mastercoin гэж гарч ирсэн 13. Тэрнээс хойш бодлоо маш олон ICO гарсан байгаа. 17 онд ялангуяа крипто валютуудын үн болж байгаа ICO-гийн хөрөнгө оруулалт маш өссөн байдаг. Жишээ нь 3 сард энэ ICO-гоор
Бирээр браузер агаштай анх гарахтаа 35 минутанд $35,000 30 секундын дотор босгож ирсэн. 5 сард гээд kick messenger гээд компани бас мөнгө босгож ирсэн. $100,000 гээд. А 17 оны 10 сар гэхэд бол нийт 2.3 тэрбум долларын хөрөнгө ICO болсон гэдэг. А тэр болсон хэмжээ нь болохоор 16 оны ICO дээр хөрөнгө болсноос 10 дахин өндөртэй болсон байх жишээтэй хөрөнгө болсон. За яг энэ үед болохоор тэр Amy Wang гэдэг Bound Founding юм уу компаниудыг синдикатуудыг нэрлэдэг Америкийн тийм зөвлөг хүн бол ярьсан байдэг. Юу гэж ярьсан гэхдээ за энэ ICO гэдэг бол ямар нэгэн компани юм уу үйлдвэрийн хувийг эзэмшиж байгаа билэгт маягтай буюу активуудын тоон сертификат юм аа. Тийм учраас энийг бол SEC-ийн хувийн стандарт гэдэг юм Америкийн үнэ цас арилжаа хэрэгцээ комиссийн стандарт тэрдүү оруулаад явагдаж зохицуулбал гэсэн юм ярьсан байна. За 18 он гараад ирэнгүүт энэ ICO-гийн одоо хөрөнгө босгох нь жоохон удаашаад гэсэн. А 17 ондоо нийт 6 тэрбум долларын хөрөнгө босгосон байна. За энэ яг энэ хэсэг нь их сонирхолтой юм үзүүлэх юмнууд байна. За энэ бол ингээд за хичнээн хэмжээний хөрөнгө татсан байна. Амжилттай болсон үзүүлэлтүүд би ингээд он оноо үзүүлсэн баг шээ. За энэ 17 оны гарэ. За 17 онд одоо энэ нэг сар тухтай 35 сая долларын хүрэн татаад 2 амжилттай болж ирсэн байна. Энд бол 4 амжилттай болоод 13 сая 600 доллар хүрэн татчихсан байна. За ингээд нөгөө 17 он 2 4 тэрбум гэдэг дээр харъя тийм ээ. Энд бол тэрбум 410 сая долларын хүрэн татчих чадсан байна ICO-гоор. А эндээс амжилттай болсон нь бол 48 байна уу? Тийм ээ. За энэ бол 17 он шүү дээ. За ингээд цараар бүлдэрдээр нь үсчихэж байна. 18 онд ингээд сая доллар өсөлттэй харагдажсэн тийм ээ. 18 онд ингээд нөгөө биткойн унаад ICO хийж байгаа компаниуд яаж хөрөнгөө татаж тухайн үйлчлэгээний токеныг арилждаггүй үхлээр биткойн юм ч юм уу эфемер ингээд зардаг болно шүү дээ. Өөрсдөө бизнес. За ингээд цааш нь 19 онд бол ингээд бас бууралтай болоод яг өнөөдрийн одоо энэ 1 сард 27 төсөл бол амжилттай болсон байна. 136 сая долларын хүрэн татж чадсан байна ICO гэдэг. Энэ дээр 56 саяг татаад 18 хэдэн компанид багцтай зарлах юм. За ингэж чаашаа доош явъя. Энэ дээр өөртөө амжилттай болсон төслүүдийг зөвхөн тоогоор нь хөвлөж харуулсан байгаа. Ана баланс хараа. За энэ 17 оны 1 сард бол за энэ 5 төсөлтөөс 2 нь амжилттай болсон байх жишээ. Ингээд 40% амжилттай үзүүлж байна тийм. За энэ оны эцэст бол тэгэхээр ICO-д оролцсон 195 байна уу? 195 компаниас 49 нь амжилттай уу юу? 25% нь амжилт үзүүлж байна. Тэгэхээр би түрүүн ясан 18 он, 17 он гэж маш их том хөрөнгө татсан компаниуд 18 он гэдэг бол 40% амжилт үзүүлж чадаа. Тэгэхээр бас ICO дээрсдээ тэг бас сайн компаниудад ажилт амжилттай ажиллаж чадна. За энэ дээр ингээд саяных хэд ингээд та нар ороод гарч байгаа бууралттай байна. Энэ ICO гэдэг. За энэ яг ямар бизнес салбарт бол ямар хэмжээний хөрөнгө оруулалт болж байгааг үзүүлсэн юм график байна. Энэ 17 оны гарэ. Аймар үсвэн 20 тэрбум доллар. Энэ блокчейн салбарын интернет ингээд дата тэр банк спорт гэдэг ингээд иш явуулсан байна. За 20 тэрбум доллар хөрөнгө татчихсан гэж боцож байна. 17 оны эцэгт ингээд бүр болцсон.
って再度아로네모엉크딘샤드로치죠근데또어떤그사이로어렸어귀국물을보여듯어떤사이이렇게또비트코인이온고습대에있는이소름다가이제어떤이런아메리카인흐름비트상국인공스카르티사또온그것보스비타워비트가가자접승어떤이런페이스북하이때18 18 одоо биткойны сурчлагаар ч юм уу энэ ICO-гийн сурчлагаар ингээд хоёр бүлэн өөр ингээд төвчлсэн юм энэ хөөх юм юу гэдэг. Та нар ч яг энэ PT файлыг шалгахдаа манай төшин жагт өгч байх ялангуяа энэ зүйл бол гэсэн юм зүйл болж байна. За ингээд ICO мэдээлэл авах сувгуудыг та нар энэ чирээ энэ дээрээс мэдээлэл авч болно. За ингээд баярлалаа. Манай сайтанд нэгдэж урж үзэж болно.